Чи амар тэнийг урт таардах юм бидүүнээ. За за яг гол ажилдаа орцгоё. Гэт миний сетап улангийн сетап гэж нэг юм хүм байт юм аа. Йоо энэ дэше харуулмаргүй яг энэ сетинг харуулж байгаа. Дэшиг амар замраггүй. За ингээд юуны цогт юунаас нь хэлдэг юм байгаа юм те одоо яаж хэлдэг юм бол та энд миний хоёр дэглэх зэн ойлгомжтой угаасаа харвас ямар дэглэхэд юм одоо хэлэх хэрэгтэй бах тий энэ ч яг хөө зүгээр юм ингийн A3-ийн 18.5 инч миний хоёр дахь дэглэх одоо хэрэггүй ч бах уу хэрэггүй ч юм ди ёо зөв хоёр дахь дэглэх хэлэл очихтой энд бол миний яг үндсэн дэглэхсэн маань энэ зүгээр нэг HPDY-ийн чинь юу ч гин үнийг би нөгөө PC-ийн эжсэн штэ тэнд авчирчсан дэглэх санахгүй юу тэндээс нэгийг авчирчихсан юм уу энэ нь болохоор 144 герц яг миний тулаамд тоглодог үндсэн дэлгэц маань гэсэн үг. Хэдий инжлээ 23-4 хайцаахаа. За тэгээд энэ тааж байгаач л энэ зүгээр нэг ингийн л зүгээр нэг контроллер компьютер лаанд руу орж байгаа давцсан хэдэллий мэдхгүй. Яг гол зэрлэг нь бол тикен тоглох гэж болно асан байхгүй юу? Тикен 7. Тэсэн чинь тикенээ сурах чинь амар хэцүү мөлий. Тэгээд нэг сайн тоглоггүй. Нэг баг нэг хэрэгтэхгүй байгаа юм. За тэгээд энд харж байгаачлаа энэ keyboard Razer-ийн keyboard байгаа харж байгаачлан Razer-ийн logo байт энд. Яг ямар нэртэй лээ энэ чинь? Нэрийн марцсан юм шүү дээ. За би угаасаа бичлэн дээрээ биччихнэ. За тэгээд энэ mouse бас Razer mouse. Энийг яагаад авсан юм гэхэлээ. Энэ ийм нэртэй mouse юм шүү. Энэ гоё цагаан өнгөтэй болохоор л авцын талтай ер нь бол өмнө нь болохоор би зүүгийн EC2A гэд маус хэлдэгсэн. Тэрийг гэхдээ дүүтэй өгч угаасаа scroll-н эвдрээдсэн. Аа энэ pad жаах үү дээ. Энэ зүгээр ингийн л энэ high tech юм pad гэхгүй юу? High tech гэж юм захиалгангууд сайтаас нэм захиалгангууд бэлэн төгсөн. Энэ дээр ямарч харагдахгүй энэ одоо. Энэ дээр бол амар муурны үсээ гахгүй юу? Цав цагаан. Ийм камер дээр харагдахгүй энэ зэйл. За тэгээд хамгийн гол зүйл болох мэдээж процессор гайхалтай энэ RTX гэж үдээ. Тийм ээ энэ бол RTX 3060 байлаа. Үзэгчтэй яа гэж үдээ. Яа энэ процессор артлык энэ хэсгийг харуулмарк байх яах вэ? Энэ хэсэг аймуух энэ хэсэг янзлан хичээл тэгээд одоо хүртэл янзлаагүй. За эндээс процессор маань юм уу гэдэж байна. Иймэрхүү. Ер нь нэр мододсэн чинь энийг энэ процессорыг бас бүхлээр нь high-tech гэж авч ирсэн байх. Яа би амар high-tech гэд яг яаж байгаа юм шиг спонсорлуулсан юм шиг санагдчихлаа. Спонсордаггүй шүү ерөөсөө би зүгээр өөрөө мөнгөөр авсан шүү өтер. За яг процессорын яг бүр нарийн шир үзүүлэлт юм би угаас ингээд бичлэгэн дээр ингээд хажуудалтай ч юм уу оруулчихсан юм. Тэгээд за процессор маань нэг иймэрхүү юм да. Би анханаас ийм процессортой байгаагүй бичлэг хийж хэлж явах үедээ чинь би амар суг компьютертэйсэн шүү дээ. Зүгээр л нэг ингийн хар кейс дээр тэгээд i5 10 хэдчихлээ. 10000 хэдчихлээ нэг тийм сипүүттэй. Тэгээд юу маань болохоор чипү маань болохоор USA RX 580 да. 588 GB-с маха. Тийм амар суг компьютер. Амар суг ч юу. Ер нь бол энийг бодоод хамаагүй суг компьютертэйсэн. Тэгээд алийн болгон те бичлэг хийж эхлэв дээ. Өөрөө ер нь шагнахаар шидэл энэ процесс ингэ шууд тэтэр чигээр нь авцын тал та. Гой те. А ти энд бол миний чивчнүүд ингээд би чивчтүүд ингээд бэлтэй тавих гацхгүй миний чи ширээ бүрээ явчихгээ. Тэг энд ингээд зөв бүрүүлээд тавьчихдээ миний чивч. Йой. Ин Oh my god энэ бүрээ ороцолтч мөрөцлөцөн. За чагаж. Яг тахан харуулах уу? За энэ болохоор зүгээр бас Razer-ийн Kraken X гэд чивч байгаа. Энийг би хамгийн их захиалсан байхгүй юу? Бүр анх болохоор зүгээр бас нэг юм хужааж хийж ашигладаг гэсэн юм. Тэгэл элийн болгон нэг юм сэний ашиглахад дээр удаад энийг захиалсан байхгүй юу? Энийг захиал харсан яг Razer-ийн өөртөөх нь жинхэнэ RPS-ийн дэлгүүрээс нь. Тэгээд энийг ч нэг ашиглаагүй юм аа. Тэгээд энийг ирэхсээр байтал харин энэ хөвчгийг high-tech дээр зарж идэг байхгүй юу? Тэр нь вау энэ хөвч Монгол байт юм байна гэл. Тэгээд шууд авчихсан. Тэгээд энэ чивчийг ирэхээс өмнө энэ чивчийг авцсан. Уул нь л энийг өмнө захиасан гэсэн энийг авахаас өмнө ч амжаагүй. Тэгээд ийм хөдөл байна да. Энийний микиг нь манай мөр хатаа хийчихсэн. Харагдаж байна. Харагдаж байна тий. Манай мөр бүр амар хатаа хийчихсэн.
За за а демик гэвэл мик би надаа ямар зүр илүү тийм яг гоё тусгай тийм гоё мик байхгүй. Бидгэ чивчнийхээ мик ашиглаждаг. Тэгээд камер гэх юм бол бас камер бас байхгүй. Зүгээр уцаараа бичдэг яг өөрхий царайг. Тэгээд компьютер дээр тоглосон бичлэг яг бичлэгийн өөрхөө царайтай тааруулаад нийлүүлчихдэг гэсэн үг засагтай бичлэг эдитлэхтэй. За би ч одоо юу энэ ч одоо бичлэг маань 5 минут болсон байх. Ийм хурдан дуустал илүү сетап дим бичлэг чинь. Би өшөө юу ярих хэвчтэй вэ? Бэж одоо боддоо. Гэрлээ харуулгаа мартсан мэт. Энэ миний энэ зүйл ингэсийгээд тогтоочд энэ миний хоёр дахь гэрлэх юм уу? Яг үндсэн юу энэ юмлаа. За ингэж бэж та бити өнөр байна. Энэ яг үндсэн гэрэл маань хамгийн гол ажлыг хийдэг гэрэл маань энэ дээ. Энэ доошо залгацсан байгаа. Доор залгаад гарсан гэсэн. Энэ болохоор хоёр дахь гэрэл заримдаа асаага заримдаа асаахгүй тэгэл. Тэгэл нэг юм шүү. Зэ зэ. Нэг юм шүү л энэ да. Улан гин сэтдэ. 2021 дараа дараа ижилүүдээс бас ингээд шинжилүүлтэйгээд хийгээд жил болгон ер нь хийгээд явах байхаа гэж бодож байна. Тийм болохоор тэгээд дараа жил ч юм уу дахин шинэ сетап юм бичлэгээрээ олцъя та.